та бүхэндээ шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 4-р сарын 30-ны өдрийн даваа гараг. Улаанбаатар хотод орон 18 цаг техник минут, ТV студийн 1-р сувг, радио FM 103.6 дэлгөөнөд хамтарч энэ цаг мөчид Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар эхлүүлэхэд бэлэн боллоо. ТВ-с Mongolia пэйж дэлхийн өнцөг болон бүрт лайв хэлбэрт бас Монгол коммент нэвтрүүлгийг түгээн дэлгэрүүлж байна. Үзэгч та бүхэн ТВ-с Mongolia пэйж лайк дарснагдан сан сэтгэлдээ цензур үйлгэх боломж байна гэдгийг тодтогч боломжтой. За пүүжи амралтын өдрүүд тухтай юу? Амралтын өдрүүд тухтай. За, ерөнхийдөө бас нийтийн асуудалтай, сенсацтай 7 хоног эхэлж байгаа шиг байна. Төр засгийн түвшинд бас хэд хэдэн асуудлууд ерөнхийдөө агуулгын хувьд нэлээд өндрөө аваад яригдж байна. За, эрх баригч намын хувьд иргэнлэг гэж хэлж болохоор хэд хэдэн шийдвэр захирамжуудыг гаргасан. За, тэр дундаа Монгол Улсын засгийн газар бол бас нэлээд хэд хэдэн одоо хүлээгдсэн нийгэмд, за тэр дундаа халамжийн чиглэлээр хүлээгдсэн олон асуудлуудын цэг атгачих шиг боллоо. За, ардчилсан намын бүлэг энэ арилжааны банкуудын хүү төлбөрийн асуудал, эфотгийн зээлийн асуудлыг бас нэлээд улс өөртөө авч судлаад Монгол Улсын хуралд хуулийн төсөл өргөн барьж санаачилж байгаа юм байна. За, эфотгийн зээлтэй залуучуудын одоогор хэд гисэн харьцаа явж байна. Тэр харьцаа нэг 70-30 гэдэг харьцаа байгааг л өөрсдийг ядч нэг 50-50 болгоё гэсэн ийм хандлага дээр ардсан намын дарга эрдэнэ бол яг өөрийн гараар өөрийн ажлын хэсгийн боловсруулсан хуулийн төслийг өргөн барьж байгаа шиг байна. За, өнөөдрийн хувьд бас яригдж байгаа хэд хэдэн асуудал энэ Монгол Улсын сангийн сайд Хурлбаатартай холбогдоод нэлээд өндөр авчлаа. Хотгор шанагын уурхай гэдэг энэ уурхаан эргэн тойронд үүсэж байгаа асуудал үндсэндээ 17 орчим тэрбум төгрөгийн авилга авсан өгсөн байж болохгүй асуудлыг ярьж эхэлж байна. За, сангийн сайд бол уг нь өөрөө холбогдох тайлбар албаны их сурвалжуудад бол тодорхой хугацаанд нөгөөд яваад байгаа. За, өөрөө бас өргөдөө гаргаж хүсэлтээ өгж авилгатай тэмцэх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага шалгуулсан судлуулсан ийм зүйл огт байхгүй гэжсэн бол бас энэ жиргэн сурвалжлах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын баг хүртэл ирж ажиллаа ш та Солонгосоос. За, ингээд энийг бас ерөнхийдөө нэлээд үндэслэлтэй гэж батлаад дээрэс нь их хурлын бас өөр гишүүдийн нэр ханддгаад ингээ нийтэд мэдээлэл түгээж хийж явах шиг байна. За, олон улсад бас хэд хэдэн чухал шийдвэр захирамжууд нэлээд өндөр авч яригдж байна. Ерөнхийдөө дэлхийн нийт одоо 2 дахь анхаарлыг татж байгаа чухал улс орн бол Монгол улс болоод ирлээ. За, ардчилсан Солонгос улсын ерөнхийлөгч Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүнүүдийн уулзалт бол үндсэндээ Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод болох нь тодорхой болж эхэлж байгаа шиг байна. Өнөөдөр албан их сурвалжуудын чиглэлээр мэдээллийг өглөө. За, энэ хоёр их хурлын удирдагчид бол Монголд уулзахаар бол үндсэндээ эцсийн байдлаар санал нэгдлээ гэсэн ийм мэдээлэл явж байна. Яг батлагдсан зүйл бол байхгүй байгаа шүү. За, ингээд ерөнхийдөө одоо асуудал яригдана. За, захим сүлжээнд бас өнөөдрийн гол анхаарал татж байгаа зүйл юу гэхээр сант марлын ээлж судалгаа байлаа. Сант марлын ээлж судалгааныхаа дүнг нийтэд нэлээд улс өөртөө нэлээд хэд хэдэн чиглэлээр санал асуулга явуулсныхаа дүнг урьдчилан мэдэгдэж байгаа шиг байна. За, ер нь бол хэд хэдэн нөхцөл байдал дүр зураг анзаарч байна. Одоогийн эрх баригчдад итгэх иргэдийн итгэл бол үндсэндээ шалтаа бууж эрх барьж байгаа болоод сүргүчин байгаа энэ нам устрын хүчнүүдэд ялангуяа энэ эрх барьж байгаа хоёр намд итгэдэг иргэдийн итгэл бол үндсэндээ тэгцэгтэй хүрчиж байгаа юм байна. За, Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга энэ удаагийн одоо топ 10 улс төрчийг тэргүүллээ гэсэн мэдээлэл байна. За, Монгол улсын ерөнхийлөгч асан инквайр 2-т за ингээд нэр бүхий гишүүд за улс төрийн зүтгэлтнүүд бол топ 10-т нэрлэгдсэн байсан. Монгол коммент урайгаа гэлж байгаа дуудахгүй мэдээллийг үзэгчдэд дуулгана. За, хятадуудын даврал гээчим ерөнхийдөө хэмжээгээ алдлаа гэд өнцөрхөг үзэлтэй хөдөлгөөн бүлэг эвслийн залуучууд бас нэлээд одоо игдүүцсэн иймэрхүү байдлаар сошиал орчинд мэдээ материалуудыг түгээн дэлгэрүүллээ. За, битэрийн яриад байдаг нөгөө гүүрэн байгууламжийн нэг мэдээлэл явж ирсэн шүү дээ нэгдүгээр оролт. За, энэ асуудалтай холбоотойгоор сонгон архын дүүрэгт дараагийн нэг бүтээн байгуулалт өнөөдөр сошиалт идэвхтэй гарч ирж танилцуулагдсан 20 сая төгрөгийн өртөг бүхий цэцэрлэгт хүрээлэн гэсэн. За, тэгээд энийг бас үзэгчдэд дуулгаад танилцуулаад явна. Олон сэдвүүд байна. Урайгаа хэлчихье. За. Монгол комментэд нэгтгэцгээе. За, өнгөрөх 7 хоногийн баасан гарагт Монгол улс пауэрлифтингийн дэлхийн аврагтай болж байгаа мэдээллийг үзэгч та бүхэндээ би дуулгаж ирсэн бол Times Man гоё Монгол болонда пауэрлифтингийн дараагийн дэлхийн аврагт тодорсныг онцоллоо. Чимэд цэрэн пауэрлифтингийн дэлхийн авраг болдоо гэсэн гачигтай байна. Өмнөд Африкийн бүгд найрамдах улсын пауэрлифтингийн хөвтөө шахалтын Ахмад насанд хүрэгчдийн дэлхийн авраг шалгаруулах тэмцээн болоод Монголын баг тамирчид хос алтан мөнгөн медалийг хүртэж байна. За, тэмцээний насанд хүрэгчдийн нэмэх 110 кг хэмжээнд чимэд цэрэн алтан медалийг хүртсэн. Тэрээр өмнө дэлхийн авраг шалгаруулах тэмцээнээс мөнгө Азийн 3 удаагийн аврах дэлхийн дээж амжилтыг шинжилэн тогтоож ирсэн байна. За, энэ удаад бол дэлхийн аврах хэмээх хүрч чадаагүй эрхэм хүндтэй тэр оргилдоо гарлаа гэсэн ийм мэдээллийг Times гоё Монгол болонд онцоллоо. За, Монгол оюун ухаан дэлхийд бас тамгаа дарсаар явна. Энэ удаад Батар цэгмээ сайт Баярмаа гэж сонирхогчдын шатрын дэлхийн аврах төрж байгааг онцолж байна. За, 90 бираараа монголчууд дэлхийн аврагтаа боллоо. Араас нь залгаад оюун ухааны дэлхийн авраг
төрлөө гэсэн мэдээллийг Батар онцоллоо. Сонирхогчдын шатрын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд Итали улсын Сардин хот арал дээр энэ сарын 21-ээс 30-ны хооронд зохион байгуулагдсан энэ тэмцээнд манай шатрчин Баярмаа дэлхийн аваргын болцлыг хангалаа. Тэмцээнд Монгол улсын 9 дамжин оролцож 1 алт 1 мөнгө 2 хүрэл медаль хүртсэн. Эмэгтэйчүүд 2300 хүртэл чансааны ангилалд тус тэмцээний 17-ны амрах мастер Баярмаа төрүүлж сонирхогчдын дэлхийн аваргын хошоо алтан медалийн эзэн боллоо гэсэн ийм сайхан мэдээллийг бас нийтэд алдаршуулан танилцууллаа. Батар баярлалаа. За энэ бүр нураасуу мэдээ дээр манай улсын даамчид Аз ТV-ийн аварга шалгаруулах тэмцээнээс 48 медаль тавьчихна. Одоо үнэхээр Монгол оюухантай бол өрсөлдөх юм чадамж потенциал дэлхийд байхгүй болж байна. Одоо өсвөрөөс энэ чинь нэг медаль зүүгээд ирдэг байсан бол одоо шуудалж ирдэг болчихно. Нэг баг явлаа 48 медальтай ирж байна. Бүгд найрамдах Хятадд улсын Шиндун мужийн Шинтай хотлоо 4-р сарын 21-ээс 26-ны өдрүүдэд даамын Аз ТV аварга шалгаруулах тэмцээн болж өндөрлсөн 100 буудалт даамын үндсэн Rapid Blitz төрлүүдээр зохиогдсон тус тэмцээнд Монгол бүгд найрамдах Хятадд улс Казахстан, Кыргызстан, Узбекистан, Туркменстан, Пакистан, Сингапур, Япон, Тайланд ерөнхийдөө бас л одоо энэ чиглэлээр нэлээд өндөр хөгжчихсэн тэр улс орны баг тамирчид оролцсон юм байна. Харамсалтай нь Монголтой өрсөлдөх хэмжээнд бэлтгэгдээгүй байна. Энэ тэмцээнд оролцсон манай даамын баг тамирчид 48 хос медальтай ирж байна. Энэ бол урд өмнө байгаагүй, энэ чиглэлээр гарч байгаагүй ийм том ахиц олд амжилт юм байна. За төр засгийн тодорхой бодлого шийдвэр бас нөлөөлж байгаа. Хичнээн одоо хэрүүл уралдаа зэмлүүлэн шүүмжлүүлэн байсан ч бас Монгол төрийн түвшээдээс яг энэ чиглэлээр оюуханы спортыг дэмжиж хөгжүүлэх чиглэлээр тодорхой санаачлал гаргаж ажилтдаг ийм улсууд байдаг. За эдгээрийн нэн тэргуунд нэрвэлэгдэх хүн бол улсын хурлын гишүүн Саран Чимэг гэж эмэгтэй байгаа. За үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн томоохон бүтээн байгуулалтыг гардан хийж исэн энэ эмэгтэй бол яг Монголын шатрын холбоо, даамын спортод бол үнэхээр бас сэтгэлд хүч оюунаа гаргаж ингэж ажилдаг эмэгтэй юм билээ. За ингээд одоо бэлтгэсэн, тусалсан, дэмжсэн энэ баг нь бол итгэл эвдэлгүй ийм сайхан амжилттай ирж байна. 48 медальтай ирж штэ. Өмнө ёстой үе дуулж сонсож байгаагүй ийм гоё үйл явдлыг бас мэдээ мэн онцолсон байсан. За Ховд аймагт бас өнөөдөр томоохон олимпиад зохион байгуулагдаж байна. За улсын хурлын гишүүн Улаанбаатар Ховд аймгийн нутгийн зөвлөлийн зарах Бямц цогтын нэрмжт энэ оюуны их сорилго гээд олон төрөлт багийн олимпиад үндсэндээ энэ жил 2 дахь удаага болж байгаа юм байна. За ингээд ерөнхийдөө төр засгийн түвшээрч гэсэн элдв зүйл тараадаг эд агуурсаар хуурдаг хэлбрээсээ татгалзаа бас одоо ирээдүйн болсон оюутан залуучууд сурагчдынхаа оюунд нь хөрөнгө оруулалтыг хийдэг, оюуханаар нь өрсөлдүүлэн оролдуулдаг энэ хандлага бол цаашдаа газар авж байгаа юм байна. За ингээд оюуны бүтээлүүдийг бас ямархуу бүтээлүүдийг хийж туйрвсан Монгол залуучууд тэр дундаа орон нутгийн хүүхдүүд бас одоо гарт байгаа өөрт байгаа олгогдож байгаа тэр нөөц болцоондоо түшиглээд ямар зүйлсүүдийг хийж бүтээж болох уу гэдэг санаачлалуудыг бас ингэж дэмжиж байгаа үйл ажиллагаа бусад их хурлын гишүүч гэсэн бас эндээс санаа аваад явсан байна лээ. За миний сүүлд сонссноор давал улсын хурлын гишүүн Жаданбагийн инквайр бас тойрогтой ийм тэмцээн уралдааныг зохион байгуулж байгаа гэжсэн. Үнэхээр энэ хүүхдүүдийн хийж байгаа бүтээж байгаа зүйлс чинь бидний энэ хэрэлдэж уралдаж байгаа ус төрчж байгаа энэ ах нар ихч нарыг бүр холоо хайчлаа шүү. Тэгээ ичүүл ичмээр л бодмоор ийм үйл явдлуудыг л үзэгчдэд дуулгаж штэ. За ингээд явна. За өнөөдөр бас нэг гоё үйл явдлыг би үзэгчдэд дуулгая гэж бодсон. АТГ цэгмээ сайт биднээс илүү үндэслэх үзэлтэй хүмүүс хаана байгаа юм бэ гэдгийг олж тодруулсан. Энэ бол өвөр монголчууд. Тэгээ энэ өвөр Монголд бас энэ сүүлийн үед бас энэ Монгол өв соёлыг, Монгол хэл усыг, Монгол бичиг соёлыг энэ Монгол туурхтандаа зааж өвлүүлэх гэж сэтгэл итгэлээ зүтгэлээ зориулж яваа нэг залуу байдаг. Энэ залуу бас өвөр Монголд очсон заалаараа ингээд монголоор байгаараа гэдэг дуулж юм лээ. Сонсоход бол үнэн гоё. За энийг үзүүлж байгаа нь учиртай. Яагаад тэгэхээр бид бас өөрсдийн гэсэн тэр зүнд зүйлээ хадгалж хайрлаж явахгүй болохоо байж байгаа ийм хид хідэн дохио сигналыг өнөөдөр нийгмийн сүлжээх хүчтэй өглөө шүү дээ. За ийм зүйл үйл явдал. АТГ-мэнд баярлалаа. Ийм сайхан үйл явдлыг бас өнөөдөр онлайнд түгээж дамжуулж өглөө талархмаар юм билээ. Огшмоор байсан. Сонсоход бас сүртэй сайхан байна лээ. За үнэхээр бас одоо монголчууд дэлхийд тархан суурьшсан одоо юу гэдэг нэг хувь тавилангийн сонголт юм шүү дээ. Гэхдээ бас бидэнд өөрт бас тодорхой бодогдох юм зүйлсүүд байна лээ.
Энэ хүүхдүүдэд одоо нэг ширхэг гэрэл үсэг зааж өгж байгаа тийм түүх тохиолдол байхгүй. Босоо Монгол бичгээ энэ олон жил та энэ том их гүрний илэг бүрэнд явж байхдаа эзэмшил харьяанд нь байхдаа алга болгож гэлгүүгээр энэ хурж ирж байна. Одоо бүр жилээс жилдээ энд одоо тэр бичсэн байлээ. Жилээс жилдээ өвөр Монгол хүүхдүүдийн өсөж байгаа орчин ахуй нөхцөл нь дандаа ар Монгол руу тэмүүлсэн. Жилээс жилд нөгөө хил уламж соёлынх нь нөгөө нэг аялга гэж ярьдаг шүү дээ. Энэ зүйл чинь илүү цэвэршиж байгаа ийм хандлага ажиглагдж байна гэж хэлээ. Илүү одоо юу гэдэг энэ тэр монголч хатар хүсэл эрмэлзэл баг биднээс илүү энэ хүмүүст байгаа юм шүү гэдэг ийм сайхан үйл явдлыг л өнөөдөр АТГ-ийн гэрчилсэн байна лээ дээ. За энэ үйл явдлыг түгээн дэлгэрүүлдэг нэг залуу байдаг. Энэ дээр бас өөрөө харагдахгүй. Би бодохдоо тэр нэг шар бодоолохдоо залуу юу л гэж бодсон. Дараа нь бол харагдах л байх. За ингэтэл чинь өнөөдөр хэд хэдэн асуудал болно. Үндсэн сэдв агуулгын хувьд би Монгол улсын ерөнхийлөгч Баттуурал тулга ирээдүйгээр Монголын топ 10 улс төрчийг тэргүүлж байгаа мэдээллийг онцлоё гэж бодсон. За Сандмар сангаас Монголын нийгэм улс төр эдийн засгийн байдлын талаар ээлж судалгаагаа явуулсан. Энэ удаагийн судалгаанд Улаанбаатар хот болоод улс Сэлэнг Сүхбаатар Дундгой Хөвсгөл Баянгор аймагуудын иргэдээс хамруулан судалгаа авсан гэж байна. За судалгааны дэлгэрэнгүй мэдээ цэгмээ сайт энэ хэсэг дээр дарж ороод үзэж болох нь ерөнхийдөө топ 10 улс төрч хийм бэ гэсэн улсын хурал биш Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга, Монгол улсын ерөнхийлөгч асан Намрын 2, улсын хурлын гишүүн асан Ганбаатар, Монгол улсын ерөнхий сайд Хүрэлцөх, улсын хурлын гишүүн Жавхлан, улсын хурлын гишүүн асан Амар Жаргал, хууль зүйн дотоод хэргийн сайд Нямдорж, улсын хурлын гишүүн асан Бүгд найрамдах намын дарга Жаргал сайхан, улсын хурлын гишүүн Батцамдан, улсын хурлын гишүүн Баттэрдэн, Бадмааны Богийн Баттэрдэн гэсэн ийм улс төрчд бол өнөөдөр Монголын топ 10 улс төрч гэж нэрлэгдэж энэ Сандмарлын судалгааг өнгөлсөн байна лээ. За их олон зүйл харагдаж штэ. Их олон зүйл харагдаж байна. Юу гэхээр ерөнхийдөө иргэд олон нийт улс төрийн намд итгэдэг итгэл гэдэг юм нэгдүгürt нал болчих. Хувь улс төрчийн үзэл бодлыг дэмжих тэр хандлага руугаа төлхөөтэй явж эхэлж штэ. За хоёрдугаарт нэг бүлэг пракц гэдэг юм бол үндсэндээ иргэд олон нийтийн донд массын сэтгэлгээнд бол бүр байхгүй болчих. Одоогийн ерөнхийлөгч тэргүүлж чинь ерөнхийлөгч асан хүн удаалж чинь ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч гурвалж чинь гэдэг ингээд бодохоор чинь ерөөсөө нөхцөл байдал ямар болж байгаа юм бэ гэдгийг би энэ улс төрийн намууд ч гэсэн бас өөрөөсөө анализ дүгнэлт хийх хэрэгтэй юм байна гэж харлаа штэ эндээс. Тун удахгүй дахиад сонгуульд тулаад ирж байна. 19 он гэхэд л үндсэндээ сонгуулийн өмнөх жилгээл бижигнээд эхэлнэ. Иймэрхүү байдлаараа очиж 2020 оны сонгуультай тулах юм бол эдийн найзууд минь баг найдвар байгаа юм уу? Одоогийн ирэх барьж байгаа улс төрийн хүчнүүдийн нөхцөл байдал тэр нь энэ тэрх юм алгадуу. Ардын намч ардсан намч аль алинд алигаа алдцал харагдаж байна. Эндээс бол иргэд олныг шал өөрийг хүсдэг болцсон бай. Шал өөр зүйлийг эрэлхийлдэг болчих. Улс төрийн хувьд ийм болт нь хашраачч, ингэтлэн залхаачч гэдэг л юм дүгэлтийг л өгж болж штэ энэ дэр бол. Сандмарлын судалгаа мэдээ цэгмээ сайт дээр байна лээ. За сая би яагаад тэр нэг хүүхдүүдийн монголоороо байгаасаа гэдээ дуулаад байгааг үзүүлсэн гэж. Одоо бид монголоор байж чадгаа байл. Дорнодод ямар нөхцөл байдал болж байгаа гэж хэрлэн голын ихтер үйлдвэр байгуулсан хятад өмнөөс нь ирж явсан монгол залуучуудыг машинаараа хааж зогсож байгаад бичлэг хийгээд тэг ингээ маргаан үснэ. Маргаан үстэй дараа энэ чинь манай газар гэж хэлж байгаа юм. Нөх хүртийн хүндийн манахаа болцсон явж байгаа юм. Энэ нь тэгээ зүгээр нэг иргэн бишээ. Улсын хурлын гишүүн асан хүн. Алтан гэрэл. Энэ бас АТГ-ийн энэ дэр байгаа. Ингээ хааж ирж байгаа. Ой. Яаси. Хамт шүү дээ. Хүчээ. Хамт. Хүчээ. Хамт байна дөө. Хүчээ. Би онцгой. Наадах яа бодох. Чөтө яагаад вэ? Яагаад дахиж ирээд хажуугаас машин дэрэг дайрчих гээд зураг хөрөг аваад авах гэдэг юм. Чи хятад юм уу чи? Халаа яриг. Чи яар чи юу? Чи яар? Чи би Монголын газар усээр явж чи юу юм? Хажуугаар явуулахгүй дайрч орж урдуур хөндөлтөө зураг мөрөг аваад чи хэний нутгаар явж байгаа юм чи? Тийм байхгүй шүү. Чи хэний нутгаар явж байгаа юм чи? Чи яагаад тэгж байгаа юм бидний? Чи яагаад заавал бидний ингэж байгаа юм? Машин хэцүү Та нар нэр арайднууд авах чинь үгүй юу аа?
Бидний өөрсдөө газар нутгаар өөрийнхөө хотын газар дээр явж байна. Чи танай нутаг дээр явж байгаа чи хажуугаар дахиуж ирээд урдуур хөрж загсаад дахиуж зураг мураг аваад чи юу вэ хөөе? Хөө. Баян зэргийн марын хэвтэй. Гүг чамаа яасан? Хөөс бид нар чамаа яасан? Хамаагүй бид нар чамаа яасан хөөе? Чи яагаад бид нар чамаа яасан хамгийн гол нь? Чи яагаад бидний араас хөөгд урдуур ховор хэр дахиад газар нутаг дээр минь явуулахгүй байгаа юм чи? Би ч явах юм байх юм. Чи сая бидний мөргөж шахлаж тааж байгаа. Би зөвхөн харин ямар хүмүүс. Чи намайг харж яах юм? Нутаг дээр явж байгаа хүнийг харж чи яах юм? Харин чамаа хармаар. Харин чамаа хармаар. Манай газар олсон биш үү? Нэр Монголын газар, чиний газар биш үү? Манай газар биш гэхээр манай биш ээ, чиний газар биш, наа чи Монголын газар. Чи манай газар гэж чи юу яриад байна чи? Оо за бүр аа. газар энэ илийн цаана. Тэд нар одоо Монголд манай газартай болцсон байна. Би одоо 0.7 гаагаал өмчилж явж чадлагүй өдий хүрч байгаа. Эд ингээ манай газартай болцсон. Одоо юу харагдаж ирэхээр нэг ийм л юм харагдаж шүү дээ. Монголын хуулийн байгууллагын хяналтын байгууллагууд бол үндсэндээ нэг юу гэдэмтэй нэг хятадуудын халаасанд бол нэвт орлоо л. Энэ үйл явдалтай тэмцдэг, энэ үйл явдалтай одоо юу гэдэг эсэргүүцэж босдог нэг үндэсний үзэлтэй нэг хэдэн хөдөлгөөн холбоотын залуучууд байна. Цөөхөн байхгүй юу? Босоо хөх Монгол гэдэг энэ бүлгийн залуучууд чинь цөөхөлнө шүү дээ. Хаа газар болгонд л хүрэх гэж хичээж байгаа. Тэгтээ хэн хурж явах ёстой бэ гэдэг зүйл л байгаа. Бардам хэлж штэ. Энэ чинь зүгээр жирийн нэг иргэн биш би хэллээ шүү. Бас төр нийгмийн өндөр албан тушаал гарч ижсэн хүн байхгүй. Манай газраа гэд. Дахин хэлээд байгаа байхгүй. Манай газар гэд. Нүү хөдийн үндэ манахаа гэдэг хошин шогшог болчихсон. Ийм үйл явдал байгаа. Тэгээ энийг хараад би гайхажсэн. Өнөөдөр нийгмийн сүлжээнд явж байгаа дараагийн бичлэг юм. Энийг үзээр үзэгч тав. Энэ одоо арга байхгүй юм билээ. Зүгээр олон тайлбар өгөхгүй зүгээр сонсгоч. Амлсын ёсоор Монгол улсын иргэний үнэмлэхэн дээр Жан овог, Монгол улсын Жан овог гэж би болцсон юм уу гэд би Facebook утсаараа мэдгдсэн. Одоо энийг батлан харуулах гэдэг ингээд иргэнийх нь үнэмлэхний хуулбарыг габаттаар нь харуулж байна. Жан овогтой Жангийн солонго Сүхбаатар дүүрэгт төрсөн 1983 оны 10 сарын 26. Энэ үнийг би мэднэ. Эцэг их хоёр нь бол хоёулаа хятад хүмүүс. Тэгээд хоёулаа хятад хүмүүс байж байгаа Монголын цагааж хоёулаа хятад иргэний үнэмлэхтэй хятад паспорттай. Тэгэхэд яагаад голоос нь Монгол улсын иргэний үнэмлэх энэ хүн дээр ингээд очичвоо. За энэ хүн бол өөрөө хэлэхдээ би Монгол улсаас тавьсан шаардлагыг биелүүлээд иргэний үнэмлэх иргэн болсон гэж ярьдаг юм. Ийм л зүйлсийг л өдөр тутам үзэж штэ. Хоёр хятад иргэний дундаас төрж байгаа хүн нь одоо Монгол болж төрж штэ. Энд чи бид нар бас нэг үндэсний аюулгүй байдал энтер гэж юм байх ёсгүй юм. Ярддаг хэлдэг тийм хүн алгуу. Утгаа алтлаа шүү нэрээ юм. Бас одоо хитрхи юм болгоныг ингэж үгүйсгээд хитрхи за бид тэртээдэргүй хувь заяаны ирэхээр энэ хоёр их гүрний дундал одоо хааштай заяачсан Монгол улс орн тэртээдэргүй одоо юу гэдэг хятадын эдийн засгаас хамааралтай энэ төр хүлээн зөвшөөрөх юмаа зөвшөөрөх шнэ чи болохгүй юм гэж бас байна шүү дээ. Энэ бол арай дэмдэж байгаа маа. Арай л дэмдэж байгаа үлдэл шүү. Монгол улсын иргэний бичих баримт хятад хүний хүүхд дээр ингээд гарч явах юм. Монгол улсны иргэний үнэмлэхэн дээр Жан гэдэг овг албан ёсоор байрчлаа. Боржхон гэдэг шиг. Ийм юмыг үзлээ шүү дээ бид нар. Монгол улсын их хурлын гишүүн асан хүн өөрийнхөө нутгаас хятадаар хөөгөлөглөө шүү дээ. Манай газраа гэд. Юм хэлж шүү дээ энэ чинь. Ийм байдлаар бол бид юу яах юм бэ? Дорхноо алгуулна шүү дээ. Ийм цөөхөн, ийм сул дорой одоо байж байгаа нөхцөл байдал бүх юма харалта. Энэ бол одоо юу гэдэг нэг тийм үнсэрхэг үдсэлээр өвчгөнцсөн ингэж одоо юу гэдэг Монгол мундаг хятад бол новш шүү гэж ингэж чэйжээд илдэж байгаа хэрэг огт биш шүү дээ. Болдог юм байна, болохгүй юм байна штэ. Би энийг л хэлээд байна штэ. Энд чи арай нэг тийм хязгаарынхаа бүсийг давлаа шүү. Юмд ч бас нэг хэмжээ байх хэрэгтэй штэ. Явн явсаар очиод тулдаг ийм зогсоол байх хэрэгтэй байхгүй. Ирээд Монголоос баялагын зөөгөө дууга гараа явдаг байсан бол одоо тэр газраа өмчлөөд авдаг боллоо штэ. Өмчлсөн газраа өсдөг боллоо, үрждэг боллоо. Үржиж төлжиж байгаа үр хүүхдүүдтэй Монгол иргэний өмнө авч өгдөг боллоо. Ийм байдлаар 3 сая Монгол хэдэн жил үлдэх юм бэ? Тогтох юм. Нэр бүр нэг бодхоос гол гонсомор нэг ийм имгэнэлтэй юмнуудыг үзэж сонсох бас нэр арай л юм аа.
За сэтгэлээс явуулъя. Газар нутгийн бүрэн бүтэн байдлын талаар холбогдох сайд дарганараас тодорхой бодит мэдээлэл авмаар байна. Хужаа хүн энэ манай газар болсон гэд Монгол хүнийг мушгиж мөрдөөж явж байгаа нь үндэсний эвлэгөөлийн хэмжээнд хүрчээ. Орон нутгийн газар нутгийг хятадд өгчихсөн нь баг үнэн юм биш үү? Эрен сурвалжлах сэтгүүлчид дөрвтэйхэн сурвалжиж асуудлыг нэг мөр болгож холбогдох хүмүүс нь хариуцлага тооцох шаардлагатай байна гэсэн байна. Яанда монголчууд нь газар нутаггүй боллоо гэсэн. За монголчууд нь сэрэг цаг болжээ. Маш их бухимдаж уур хурч байна. Яах вэ манайхаа гэсэн байна. За бэлгээ бас буруу яриад байна л гэсэн байна. За юуны талаар буруу яаж буруу яриад байна. За нам гихгүй үзэл бодлороо нэгдсгээ зус орон ард түмнээ аварцгаая. Өмнө говийн тосон бомбын нураг чойсор мэтийн хүмүүс тарааж байгаа юм байна дөө гэсэн байна. Унаж яваа машин хужаа байгаа. Унаж яваа машин хажиж юу? Хужаа номертой юм биш үү гэсэн байна. Удахгүй энэ муусан гаруудтай зүгцэх цаг ойрхон байгаа шүү гэсэн байна. Томчууд бүгд хармаанд орчихсон шүү дээ. Үүнийг зэгслэх хэрэгтэй. Бөөндөө зөхиж яваад балбцсан бол за энэ ч одоо за 3 үеийн түүхээр ажилд авч баймаар байна. Хятадууд хэрээс хэтэрлээ гэсэн байна. Багнуурын цахилгаан станц хятад орж ирнэ. Одоо бүр хятад болох гээд байна. Багнуурын станцын гэрээг цуслах хэрэгтэй байна гэсэн байна. За аль хэдийн хідэн шуналтай хүмүүсийн карманд орсон шүү дээ л гэсэн байна. За ингээд нөө одоо иргэд бүх хятад маань надтай одоо жишээ санал нийлэх албагүй л дээ. Өөр өөрсдийнхөө үзэл бодолтой л үнэнч байх хэрэгтэй. Би энийг 100% үгүйсгэж байгаа юм шүү дээ. Би ингээд одоо юу гэдэг хилээ хагаад хятадтай найзлахаа болчих гэж байгаа юм огт хэлж байгаа юм шүү дээ. Өнөөдөр байж байгаа бодит нөхцөл байдал маань тэр хуулийн хүрээндээ л байлдал гэдэг зүйлийг хэлж байгаа шүү дээ. Монгол улсын газар нутг дээр Монгол улсын үндсэн хууль Монгол улсын хууль журмал үйлчлэн мөрдөгдөн. Би энийг л хэлж байгаа юм. За баа чин одоо юу гэдэг юуг хятадыг үгүйсгээд юуг одоо хятад болгоныг хөөгөр гаргаач гэдэг ийм юм урайлан дуудаж байгаа юм биш. Зүгээр би нэг юм хэлж байгаа шүү дээ. Хойноос ирээд хот минийх хотонд ороод хонь минийх гэж энэ өвгдийн хэлжээс үг чин яагаад өнөө цагт ийм үнэн болж тусаад байна гэдгийг бодооч л гэж байгаа байхгүй. За энэ ингэж байна. Баттулга ерөнхийлөгчөө Монгол яасан бэ гэсэн амар юм бэ? Казахстан хүнийг Монгол хүн болохгүй гэд байдаг шүү дээ. Хужаа хүмүүсээс илүү дээ гэсэн. Өнөөдөр бас нэг захидлсан байсан. Энэ байна дээ. Байна дээ би аяндаа уншаад дуулгана. Тэ Казахстаны Монголын иргэжлээс гараад Казахстанд очиод тэгээ агаар усан таарахгүй байна гэ буцаад Монголдо ирээд одоо 4 жил Монгол улсынхаа иргэн болохгүй хөөцөлтөд бүтггүй байв. Чаддгүй. Архиваас үлдэхлээр бүр юу ч байхгүй нэг гэдэг. За тэгжээл за өнөөдөр хэд хэдэн бас нийгмийн сүлжээнд анхаарал татсан сэдвүүд яригдана. Нэгдүгээрт нь би НАП-ийн мендэр гарсан энэ хүүхдийн эрхийг хамгаалах газрынхан энэ хүүхдийг анхааралтай аваач гэсэн ийм санал дэвшүүлсэн байсан. Энэ хүүхэд бас өчигдрөөс хойш нийгмийн сүлжээнд нэлээд идэвхтэй тарж ийн энэ зураг нь. Тэгээ сэтгэл зүрх сэмрээд үнэхээр хэцүү байна. Яах вэ? Надад туслаач. Өдөр хажуу байрны шатанд ор хүн унтаж байхыг харсан юм аа. Гол нь хүүхэд хамт байсан. Тэгээд сэрээрээ хүү юм асууя гэж нэлээд хэд хэд дуудсан боловч сэрсэнгүй. Хүүхэд нь нүдэ халтнээчэд эргээд унтчихлаа. Үсээ боосныг нь харахад эмхтэй хүүхэд байсан. Гар хүрхээс би үнэндээ айсан хүүхдүүдтэйгээ явж байсан болохоор гэж. Тэг ингээ орой 9 цаг болж байх үед гараад хартал нэг уудтай гурлан бов задлаад толгой дээрээ тавьчихсан унтаж ийн. Тэг энэ хүүхэд байгаа байхгүй. Одоо ингээ жаахан дулаарчихсан. Ээж нь энэ охиныг тэрврээд байрны шатанд ор хоноглоо явж. Тэгээ юу гэж хэлсэн гэхээр энэ иргэн уулцсан байсан. Аав нь архиудаг, архиугаа алгуулчихсан аавыг хайж яваамаа л гэж. Хэд хоног сураг алгаа хаана байгааг ч мэдэхгүй юм. Битээрт одоо орох газар ойч гаях жалгаа гэдэг. Тэгээ би үнэхээр бас энийг өнөөдөр зорж Монгол коммент нэвтрүүлгээр үзүүлэе гэж бодсон. Энэ нэг ээж хоёрыг нэг толгой хорогдох орон байртай болгочихсан залуучуудаа бид бас зөвд нэг ивсэд нэг тэгэрээ уг нь ёстол нэг юм дээр нэг хүү хаагээл ард нь гарахтаа бас чаддаг даа уг нь. Тий, толгой хорогдох орон байртай болгох гэснээс энэ юу яачих юм шүү дээ. Нөгөө нэг нөхөр сүдэр нь хурж ирэнгүүтээ нөгөөдхийн байр савын зараад орон гэрийн зараад архиугаад явчих юм шүү. Би тэгээд энэ дээр бас айгаад болгоомжлоод байгаа нэг юм байгаа байхгүй юу? Архиугаад 12 тоног алгуулсан аа болвол яг энэ хоёр тань болох уу юу гэдэг. Одоо шүүх ирэх бол надад байхгүй л дээ. А тэгтээ яг бүжэдээ санал нийлж байгаа юм дэр байхгүй. Залуучууд ивсчнэгдээд нэг аятайхан сайхан гэр бариад бараад зэхэд өгдөг. Нөгөө нөхөр олдохгүй байсан нөхөр чи ирээд эзэн суучвал бүр үнэн төвхтөө баг энээс их зүй юм бол та юу гэж хэлэх гээд байна гэхээр яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд анхаараач. Төрийн, хувийн, олон нийтийн төрийн бус энэ байгууллагууд анхааралтай авч хяналтаа тавьяач. Энийг чи хамгаалах хууль эрх зүйн орчин манад үйлчилдэг шүү дээ. Бага насны хүүхдийг чи хуулиар хамгаалдаг шүү дээ. Ийм ээжийг хамгаалдаг байхгүй да. Энэ бол бас л нэг хүчирхийллийн нэг хэлбэр л явж шүү дээ. Хүүхэд гадаа хонох ёсгүй шүү дээ. Чи дулаан орон байранд амьдрах эрхтэй байхгүй хуулиар олгогдсон.
шатан дор унтах тийм юм үр хүлээгээгүй байхгүй хүүхэд. Энэ хүүхдийг төрүүлсэн эцэг нь хоорондоо таарамжгүй байлгээд энэ хүүхдэд бол одоо огт буруу байхгүй. Юугээс мэдгүй ээжээ дагаад ингээд гівцэн газар нь хоноол явж байгаа юм. Нэг л их агаараа юм ярьсан гоё асуудал байгаад тахын тэгээд үнэндээ л нэг хамар дор хатгаа харахгүй юм. Бидэнд ийм амьдрал өчнөө юм байна. Алхаалт гарч байгаа. Нэг л тасарсан эдийн засаг нэг л том улс төр яриад идэг үндсэндээ асуудал ч хаана вэ гэхээр өнөөхөн үүдэ омиртол байж та орхон байна. Ийм Монгол хүн ингээд шатны дор унтж жагаад бусд нь бол манай газар гэдэг. Манай газраа гээ газар авчихсан. За энэ дараагийн энэ сонгон архын дүүргийн удирдлагууд бас энэ чиглэлээр төсөв хөрөнгө санхүү зарцуулж байгаа байгууллагууд анхааралтай аваач. Битээр одоо 2 дахь сургаа үзүүлж байна. Эхлээд би нэг гүүрэн байгууламж гээд хэдэн сая өртөгтэй лээ. Тэр үед нь бас ярьж ирсэн, үзүүлж ирсэн. Одоо энэ хараа. 20 сая төгрөгөөр хийсэн тоглоомын талбай сонгон архын дүүргийн 30 дугаар хороо татвар төлөгчдийн мөнгө та татвар төлдөг бол тарааж өгөөч гэгээд Гамбаяр Батсуур гэдэг юм албан ёсны хаяг дээрээс орсон. 20 сая төгрөгний тоглоомын талбай. Ердөө угсардаг ганцхан тоглоомтой энэ заяа. Хаана орцсон 20 сая төгрөгийн бүр үнэхээр гайхалтай. Гэхдээ чин эвтэйхэн хэмнүүл 20 сая төгрөгөөр бараг заал барих гэж байна найзуудаа. Одоо ч бас юмны үн анших болцооны болцсон юм. Тэг ингээд одоо миний мэдхээр л 2 дахь юм тохиолдлыг танилцуулж байгаа. Өөрөө өөрсдөө бид нар эхлээд хүнээс сэтгэл гуугаар өөрөө өөрсдөө эхлээд сэтгэл гаргадаг баймар байна л. Бид нар хятадаас сэтгэл гуугаад яах юм бэ? Ийм байж. Ийм муухай байлаар ийм хандлага байх юм тэгээд энийг бас өнөөдөр нийгмийн сүлжээгээр нэлээд тараасан байсан үзэгчдэд үзүүлийгээд. За бас нэг бичлэг байсан юм аа. За байж байгаа. За нэг бичлэг би бэлтжээс олохоо байлоо. За энд бас мэдээлэлүүд бэлтгэсэн байсан мэдээлэлүүд. Нэг бичлэг байгаа юм. Бас манайх нэг пүрүүс унтсан чинь баларсан нэг залуу. Пүрүүс унтсан чинь нөгөө пүрүүсээ таавч хараад дуудуулаад бас өнөөдөр нийгмийн сүлжээнд нэлээд явсан. За чи сэтгэлдээ очиж би олоодох юм. Сайхан олоодох хэрэг. За сайн уу заавал уушаад өгөөч ээ. Өрхийн амжиргааны судалгаа авах гээд байгаа халамжийн ажилтан заавал машинтаа ирж ав үгүй бол такси авч ирээд буцаагаад хөргөөд өг гээд байх юм а. Машингүй бид яах вэ? Гэр маань хорооноос 500 м хүрэхгүй л дээ. Баянзүр дүүргийн 23 дугаар хороо гэсэн байна. Одоо эн чинь нөгөө нэг өрхийн амжиргааны судалгаа хийж хүүхдийн мөнгөнд оруулах гэж байгаа хүн нь бол гидийж байна шүү дээ. Яа. Тэгээ хүүхдийн мөнгөнд орох гэж байгаа иргэдэн тонгоож байна. Таксидж авчирна. Тэгээд аваач. Машинаар аваа, машинаар авах чадахгүй бол таксигаар ирж аваад буцаж өргөж өгөө. Энд ч одоо уул нь бол ажил нь үстэй. Энэ ажлыг хийх гэж л одоо энэ ажил сонгогдсон юм байна. Наад ажлыг чи хийж л цалиа авч байгаа шүү дээ. За, ивийн нэлэх юм даарч байгаа бах та гэсэн сайн уу? Ипотекийн зээл хизээ өгөх вэ? Арай дэндүү юм а байрны зээлээ хүлээсээр байх хөгшөрлөө. Энэ талаар мэдээлэл хийж өгөөч ээ. Заримийнх нь 7 шанахгүй бүтчихэм, заримийнх нь судлагдаад байгаа л гэх юм а гэсэн байна. За, би тэг 7 газар авч чадаагүй байхад энэ хужаа юу вэ? Урд хуршид гэр бүлийнхээ баярыг тэмдэглэдэг. За, ийм хүмүүсийг одоо энэ цаг байдалд үргэлжилнэ гэсэн байна. За, Монгол хүний үнцэн хаач ба, төр засаг яач ба, Монгол хүн гэж ингэж амьдрах явуулсмуу юм уу да гэсэн мэн. Хүүхэд яагаад ийм зовлон үзэх ёстой юм бэ? Төр засаг анхааралтай авал та гэсэн мэн. За сайн байна уу? Ипотекийн зээл хизээ өгөх вэ л гэж байна. За хятадуудыг визгүй оруулж байгаад учир их байна гэсэн мэн. За ерөнхийлөгчөө энэ хятадуудыг зэгцлээч ээ. Юунд итгэж амьдрах юм бэ гэсэн байна. Өвөр монголчуудыг өгч хэлэх ирэхгүй болсон хойно нь ойлговдоо гэж байна. 108 анхаарлаа хандуудаач энэ 108 руу уцсан юм билээ тийм. Тэгээ эн чинь нөгөө нэг салгаж авч явж болохгүй я бүр зайлшгүй шаардлагатай бол охиныг нь бол тусгаарлаж асамжийн газар аваачих. Манай тийм нөгөө хууль эрх зүйн орчин гэдэг юм бас өөр их төвхтэй. Би нэг л зүйлийг хийж байгаа. Энэ төрийн хийж чадахгүй байгаа маш олон ажлыг энэ төрийн ёстой дутуугийн нөхөс дундуурын дүүргэж байгаа улсууд бол энэ нийгмийн сүлжээнд байж байгаа залуучууч. Энэ төрийн хайр халамжийн гадна орхигдсон маш олон айлыг гэр оронтой халуун ам бүлийг нь илэг бүтэн болгож үлдээх гэж энэ нийгэм өөрөө баг хариуцлага хүлээж ингэж зүтгэж байгааг би нэг л зүйлийг хэлээд байгаа. Энэ сошиалч гэсэн яваас хүнд одоо юу гэдэг эд бараа нь илүүцэндээ бие биендээ бусдад туслаад байгаа юм биш үү? Өөрөө тэр зовлонг мэддэг учраас л улсууд ийм байгаа юм. Монголын иргэд тэр чигээрээ ийм хүнд хэцүү нийгмийг давж туулаад гарах гад хичээж явж байгаа байхгүй. Одоо юу гэж хэлж ийм гэхээр энд төрийн анхаарал, төрийн халамж гэдэг юм л үнэндээ алга. Ялангуяа хүүхд хамгааллын чиглэлээр бол юу ч алахгүй шүү. За эдэн гэхэд арай дэндүү юм аа гэсэн байна. Ерөнхийлөгчөө тэр хятад хурц хоёроо зохицуулаач шалгаач гэсэн байна. Шүлхийн томилтын талаар тодруулаад өгөөч хаан улд үр гэсэн байна. Загдаа анхаарах байхаа гэсэн.
Загдаа гэдэг нөгөө нэг ах ู байдаг тий. Тэр их За тэр ах ู бас нэг анхааралтай авах байхаа л гэсэн бичсэн юм шиг байна. За би өөрөө хоёр хүүхэдтэй өрх толгойсон айлын хашаа гэр түрээсэж амьдардаг юм аа. Тэгтэл манай хүүхдийн мөнгийг хасцсан байна. Хорооны халамжийн ажилтан дээр очихоор болоогүй энтер гээд амжиргаанд хамааралгүй хаана очиж уулзах вэ гэсэн байна. За ийм бол одоо огт байхгүй гэсэн шүү дээ. Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга албан ёсоор мэдгдсэн шүү дээ. За зандан шатар дарга юу гэж мэдгдсэн гэхээр нийт хүүхдийн 80% олгож байгаа маань зорилтод бүлгийнхаа 100% гэсэн үг шүү гэж. Өөрөөр хэлэх юм бол олгох ёстой нийт хүүхдүүд бол 100% хамраглаа гэсэн. Одоо ийм тохиолдол нэг ч үлдээгүй гэсэн шүү дээ. Наад голуурыг чинь би зээ охиндоо 500 юанаар авч ирсэн юм а 2 жилийн өмнө гэсэн байна. Гэхдээ би одоо дөнгөж сая одоо манай найз л да. Бас одоо төр ийм цэцэрлэгт ийм ажил хийгээд манай найз л одоо наадах чи өмнөөс 900 сая төгрөгөөр л аваад ирсэн гомор нь. Тэгээ энэ хужаанар ч бас бага юм дагалдуулж өгдөг юм билээ шүү дээ. Нэг ийм огсордог тоглоом авахаар өчнөө хөөх ингээд илсэн цуулгачдаг юм бас дагаад. Одоо тэр ядаж тэр бонус нь ч байхгүй. Үгүй би тэгээд энэ зургийг ингээд фэйсбүүкт ингээд найзуудтайгаа хуваалцаад энэ төр яхаар комментэр зөндөө тийм ирж байгаа. Үгүй ийм ажил хийхээс. Тэгээ юу гэж ирэхээр 5 ийм тоглоомын талбай тогтцоолох юм бол шууд байртай боллоо гинэ. Тэгэхээр ч одоо чи боддоо 5 ийм тоглоомын талбайг тогтцоолохоор хэд 100 сая тийм үү? Энд чинь 20 саяын төсөвтэй гэж байгаа шүү дээ. Тэгээд дундаж байр нэг 80-аас 90 сая орчим төгрөгийн үнэтэй байна гэхээр чи юу гэсэн үг юм бэ? 5 тоглоомын талбайг 10 сая төгрөгөнд багтаах гэдэг шүү дээ хүн. Манай найзууд бас нэр эднэхт арай дэнд үйдэж байгаа юм л. За нөгөө бичлэгээ болсон. Энэ байна. Жоох юм уу? 8 секундын бичлэг. 8 секундын дотор агуулгын асар их юм явж байгаа. За энийг бол фэйсбүүкийн баг бүх хүн үзсэн байх. Би үзэж чадахгүй зүгээр игэл жирийн монголчуудад үзүүлэх гэж байна. Фэстер тавьчаарай л гэж. Фэстер тавьчаарай гэдээ явлаа. 8 секундын лим бичлэг байсан. Юу гэж вэ? Юу ойлгож сонсгоцсон бэ? Одоо энэ хоёр нэг яах зам дээр явж байгаа жоохон маргасан юм шиг байна л д. Тэгэд маргаанд яасан гэхээр одоо энэ бичлэг хийж байгаа залуу бол Прүстэй залуу юм. Прүстэй дээрэс нь Samsung гэдэг утастай. Тэгэд одоо ямар ч тийм гоё бэлдсэн юм шиг тэгээд бэлэн цэцэн үгтэй явж идэх. Тэгээ яасан гэхээр энэ ахгүй саяны тэр нэг камерын унцсан ахгүй өмнөрөнд дайраад одоо яасан ингээл бухимдуулсан юм яасан. Тэгээ нөгөө бичлэг хийгээ хойноос нагаа яваад хахаар зогсож байгааг хэлж байгаа. Барьсан утас чинь Samsung, унсан унаа чинь тавчиг. Хийдэг ажил чинь халтур. Фэстер тавьчаар гэж хэлж байгаа. Тэгээд Samsung барьдаг бол тэгээд хүний тооноос гарч байгаа юм байна. Одоо Прүс унах юм бол Прүсийг машины ангиллаас бол хасцсан юм байна. Прүс бол өөр ахын хэрэглээний юм болоо явчлаа. Энд тавч гэж штэ. Зөвхөн гэрт өмсдөг тийм углааш тавчгийн төрөлд ороо явчлаа. Одоо халтууранд явж байгаа бол бас ажил биш болж байна. Тэгээ ийм сонин сэтгэлгээний дороотолд орчихсан юм бид нар ийм гоё унаа унчихсан өөрөө нөгөө унсан унааныхаа барлаг болцсон явж байгаа тийм. Нөгөө өмссөн утасныхаа бүр нөгөө нэрийг гутаацсан, эдийнхээ нэрийг гутаачсан яваа ийм эренцэр нэрээ бас л байхаар. Бас юунаас болж яагаад маргасан юм мэдэхгүй юм. Тэгтээ ийм үг хэлтлээ соёо ухааны ийм дороотолд орчлоо гэдэг л гайхамшигтай шүү. Гайхаад байгаа юм чи бүр тайлбар хэлэх гээд. За Прүс улсын хүмүүс өөрсдөө маш муухай хөдөлгөөнд оролцдог, шахдаг, дайрдаг гэсэн байна. Хорооны халамжийн ажилтныг ирж үзэн гээд сар болж байна. Заавал уншаад өгөөрэй. 1 сараас хойш хүүхдийн мөнгө өгсөнгүй. Нөхөж өгөх юм уу? Хинт хандах вэ гэсэн байна. Ерөнхийлөгчөө хужаагаа гаргаач ээ гэсэн байна. Хоёроо замаа засаж болохгүй байх та. Хоёрдугаар хороо замаа засаж болохгүй байх та гэж амхтай. За би Samsung барьдаг штэ л гэсэн байна. Би ч Samsung барьдаг. Одоо би бол хүний тооноос бол ер нь бол гарч л байгаа юм байна. Манай ерөнхийлөгчийн сонгуулийн PR-ыг хятадуу зохион байгуулсан гэдэг үнэн үү? Одоо энэ хужаанаар даврлаа Монгол биш хятад ялчуудаа л гэсэн байна. Монголчууд өөрсдөөсөө эхлээд өөрсдөө арчаагүй дээрэнгүү зантай байж хаяа хотын төв рүү амжиргаа цагаан гэж нэрлэгдэх мини машин унаад хөдөлгөөнд оролцохоор шахаад явуулахгүй энэ тэнд тавихаар твшин дээр нь хог хаяад үнэн хэцүү арай л тархины тураалтай юм аа манайхан гэсэн байна. Угаасаа худлаа баян царай гаргасан юмнуудаар дүүрсэн тархин устсан гэсэн байна. За уурхай хамтын ажиллагааны гэрээ байгуулсан Батэлэг нарын хүмүүсийг авилгалтай тэмцэх газар шалгуулах болно л гэсэн байна. 15-ны 9 сарын 29-ний өдөр гэнэ. За аюу санааны нэгдэл үйлдвэрчний
Ив санааны нэгдэл үйлдвэрчний эвлэл гэдэг хаягнаас. За үйлдвэрчний эвлэл гиснээс өнөөдөр мөрч цэгийн сайт дээр бас мэдээлэл тавигдсан. Амралтын өдрүүдээр Эрдэнэт үйлдвэр нэлээд ачаалттай асуудалтай байлаа. Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний байгууллага нь өнөөдөр тэр амралтын өдрүүдээр ажилчдаа 50 жагсаалт бол нэгтгэж сан шаардлага Монгол төрийн тэргүүнүүдэд хаягнж хүргэсэн байсан. Тэгээ Монголын ууг үйлдвэрүүдийн нэг Эрдэнэт үйлдвэрийн ажилчид ажил хаялтын өмнөх 50 жагсаалыг хийсэн. Эрдэнэт үйлдвэрт шургалсан улс төрчид дарга нарын тойрон хүрээлэгчдийн гар хөл нийт ажилчдын хоногийн олноос хумсалж татварын мөнгөөр тансаглаж байна. Тиймээс энэ байдлыг таслан зогсоож холбогдох арга хэмжээ авахыг шаардсан. Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал Бадам Сүрэн болоод Монгол Улсын ерөнхий сайд хүрс нарт албан шаардлага хүргэлүүлж байгаагаа энэ жагсаалаар мэдгдсэн гэж. Тэгээ энэ ерөнхий сайдад хандсан албан шаардлага байна лээ. Монгол Улсын ерөнхий сайд хүрс танаа албан шаардлага Эрдэнэт үйлдвэр компани хэсэг бүлэг нөхөд гэж байгаа лоовчт гэдэг хашлтан дотор. Өмнөд Африкийн бүгд найрамдах улсын стандарт банкнд барьцаанд тавьж олон улсын арбитрийн шүүхийн шийдвэрээр төлөхөөр болж байгаа 102 сая ам долларыг Монгол Улсын засгийн газар Эрдэнэт үйлдвэр компани ажилтнуудын бүтээн байгуулсан мөнгөн ашиг хуримтлалаас төлөвлөх гэж байгааг эсэргүүцэж байна. Тэгээ Эрдэнэт үйлдвэрийг банкны барьцаанд тавьсан хэсэг бүлэг нөхөд төлөх ёстой. Эсвэл тэдний хөрөнгийг хурааж өрийг барагдуулах нь зүйтэй гэж бид үзэж байна. Тэнд зүгээр мөрөөрөө хөдөлмөрлөж байгаа ажилчдын зовж олж байгаа хүс хүчээр нэг луйвэрчний аваачиж хуурамч гар үсэг зурж банкнд барьцаанд тавьсан 102 сая долларыг энэ ажилчид төлнө гэдэг бол утгагүй юм болж байгаа юм. Тэн дээр маш улс өөртөө маш үндэслэлтэй олон тоо баримт тооцоонуудыг хэлсэн байсан. Тэд ийм зүйл хүсээгүй нэхээгүй. Гок ажилчид юу гэсэн гэхээр зэрэг Канадаас Торонтод юу гэдэг Канадын уул уурхайн салбарт ажиллаж байгаа ажилчдын цалинтай өөрсдөө харьцуулсан мэл. Монголоос олборлож байгаа 1 тонн зэсийн баяжмал, Канадын 1 тонн зэсийн баяжмал хоёр дэлхийн зах зээл дээр гарахдаа яг адилхан үнэтэй гардаг. Өшөөгөр манахаас хол улсаас, манахаас өндөр тээврийн зардал гаргаад ирж тушааж байгаа улс гэхэд дунджаар 7-оос 8,000 ам долларын цалин ажилчдаа өгдөг байна. Манахаас бага олборлолттой, манахаас цөөхөн ажилтнтай, манахаас бага ашиг олдог тийм байгууллагууд гэхэд. Тэгэд бол одоо юу гэдэг Эрдэнэт ажилчид бид нар юу гэдэг Канадын зэсийн үйлдвэртэй адилхан зэс тушааж байгаа үнэн адилхан учраас тэдний авж байгаа ажилчдын цалинтай адилхныг авъя гэж дайрахгүй байна л да. Зүгээр ийм шудраг ус байдалтай чи эвлэрч чадахгүй гэдэг зүйлийг хэлж ил. Энэ дээр үе бол бас санааны эсгүй яахаараа Эрдэнэтийн энэ луйвчдын авчихсан үрийг ажилчид төлдөг юм бэ? Энэ үйлдвэр төлдөг юм бэ? Яагаад ард түмэн төлдөг юм бэ? Ийм сонин. Одоо дахиад чинь ноцтой асуудал үүсэж байгааг мэдж байгаа юу? Нөгөө ямар сүрэн блэ? Одоо төрийн банк дахиад тэр хүний 51 тэрбум төгрөгийг төлөх хүрэнд орсон байж штэ. Ядвар сүрэн блөө. Иймэрхүү зүйлсүүдийг л явахаар чинь нийгмийн сүлжээсэн л ингэ бухимддаг юм байл. Өөрөө ихгүй л аятайхан сайхан гоё мэдээллүүдийг дуулгаж байгаа. За Монголын цагдаа шүдгүү арцсан шиг болж байгаад АТГ-ээр нэг мэдээллийг нийтлсэн. Энэ өнөөдөр зайсанд цагдаа мэрэгжлийн хяналт, хэвлэлийнхэн гэдэг ингээд бүх байгууллагын улсууд очоод энэ хууль бусаар олгогдсон, хууль бусаар баригдсан зайсан дээр зөвшөөрлгүй барилгыг нураах гэж очоод дийлсэн. Энэ барилгын хамгаалагчд нь ойртуулдаг юм байна. Үгүй зөвшөөрлгүй баригдаж байгаа барилгын секретийг цагдаа руу нохоо тавьчих чинь гэж боддоо. Ийм сонирн болчихсон. Одоо бид яах юм бэ? Энийг тэгэхээр хин нураах юм? Мэргэжлийн хяналт цагдаа эн чинь бас хэвлэлийнхэн хүртэл яваа шүү дээ. Нөгөө гүндлэгийн дүүгийн газар. Зөвшөөрлгүй барилгыг нураа гэдэг ингээ карамараа ингээ бүх юм авч очоод ингээ нураах гэхээр секретийн цагдаа руу нохоо тавьчих чинь. Үнэн ширүү нэрээ. Үнэн гайхамшигтай ийм юм болчихсон. Шин зүгээр хүн гэж тоохгүй шүү дээ. Цагдааг ингэж байгаа бол эн чинь тэгээд өөр энэ хүнд чинь хин очис тэр хуулийг танилцуулж, хин очис тэр шаардлагыг уншиж. Одоо мэдгүй одоо энийг би бол одоо цагдаагийн чинь өмнөөс нохоо тавилаа одоо тэгээд баг цагдаагийн дарга өөрөө очивол яах юм бол эсвэл энэ засгийн дөрвөө очиж нураах юм уу? Маш олон иргэний эрх ашиг байна гэдэг гэхээр зэрэг нэгэн ганцхан олигархын өмнө ингээд мэрэгжлийн хяналтайгаа цагдаатайгаа ингээд олон нийтийн хяналтын зөвлөлтөөгөө нөгөө дархан цаацтай уудынхаа хамгаалттайгаа бүгдээрээ хүчин мөхсдөө буцлаа шүү дээ. Энэ иргэнд бас уг нь боломж олгоод байгаа юм. Зөвхөн каркас байгаа юм байна танах. Цаашаа энэ барилгын бүтээн байгуулалтанд орох хөрөнгө санхүү гэж хэмнэж байна. Эртгэн буулгаад нураагаад өөр байршил дээр барьж байгаа бол гарах зардал нь багш шүү гэдэг гэхээр зэрэг өмнөөс нь одоо ингээд секретийг оруулахгүй ойртуулахгүй тэгээ нохоо тавилыг хийх юм ийм сонин. Их л юм үзэж байна.
За олдоо цэгмийн сайт Ким Трамп хоёрын зам Монголд нийлнэ гэсэн гарчхан дээр материал нийтэлсэн. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын өдөртөгч Ким Чен Унарын 5 дугаар сарын сүүлд 6 дугаар сарын эхээр товлогдсон дээд хэмжээний уулзалт Монгол улсад зохион байгуулагдах төлөвтэй. Энэ бол хоёр орны өдөртөгчдийн уулзах хамгийн өндөр магадaltaй газар гэж Сөүл, Москва дахь дипломат их сурвалж Оросын Известия сонд мэдээлжээ гэсэн ийм материал байж байна. За ингээд үндсэндээ энэ хоёр улсын төрийн тэргүүнүүд бол Монголд уулзах нь бол одоогийн байдлаар тодорч байгаа юм. 5 дугаар сарын сүүл 6 дугаар сарын ихээр ингэж дамнуулж явах юм шиг байна. Одоо 5 дугаар сарын 28-аас эхлэх юм уу? За энд бол бас нийгмийн сүлжээнд нэлээд их бухимдал үүсэж байна лээ. Иргэд олдон нийт бас эсэргүүцэж байгаа хандлага их байна лээ. За би энэ дээр тодорхой тайлбарыг цаг тухайд нь хэлээд л явж байгаа. Нэгч төгрөгийн зардал Монгол улсаас гарахгүй, төсвөөс гарахгүй. Энэ уулзалтыг зохион байгуулах орнууд нь өөрсдөө энэ бүх уулзалтын туршид гарах зардал санхүүжилттэй шийдээд хариуцаад явах юм байлээ. Монголоос гарах зардал байхгүй, харин дэлхийн нийтэд анхаарлын төвд Монгол улс орох ач холбогдол бас агуулгын хувьд бол асемтэй зүүрлэх хэрэг өндөр байгаа шүү гэд би энийг дахиад хэлье. Бас одоо янз янзын мэдээллүүд явж байгаа учраас. За Ардс намын улсын хурлдах бүлгийн дарга Эрдэнэт хөрөлсөхийн засгийн газрын бүрэн бүрэлдэхүүнд нь огцруулах шаардлагыг тавина гэж. Энэ огцруулах үндэслэлийн тайлбартаа хүргүүлсэн хоёр сайдынхаа асуудлыг авч хэлцэхгүй бол одоо хөрөлсөхийн засгийн газрыг бүрэн бүрэлдэхүүнээр нь огцруулах шаардлагыг тавихад бэлэн байна гэд хэд хэдэн үндэслэлийг танилцуулсан. Мэдээллийн тэргүүлэгч залууцэг.com сайт бичсэн. За үүний араас чухал цэгмийн сайт Баяр цогт Бямсайхан нарыг үргэлжлүүлэн хорих санал ирлээ гэсэн мэдээллийг бас онцолсон байна лээ. Тэгээ сангийн сайд асан Баяр цогт татварын ерөнхий газрын даргасан ариун сан за Эрдэнэс Монголын гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Бямсайхан нарыг тус 1 сар хорж байгаа. Одоо 5 сарын 1-нд дуусах ёстой. Үргэлжлүүлэн хорих ийм санал бас прокуророос ирсэн гэсэн ийм мэдээлэл чухал цэгмийн дээр байна. За хэлэхээр засардаг гэж энэ юм байна. Улсын хурлын гишүүн Наранхуу хурал таслахаа болсон гэж юм. За нөгөө огцруулах асуудлыг тавьчихсан шүү дээ. Хуульч залуучууд юу лээ тэр чинь нэг хуулийн фирм. Тэр хуулийн фирмийн залуучууд улсын хурлын гишүүн Наранхуу төрд олон нийтийг төлөөлөхийн үндсэн үүргээ биелүүлж чадахгүй бай. Дундговын ард иргэдийн эрх ашигыг Монголын парламентод төлөөлж чадахгүй байгаа учраас огцруулъя гэдэг ингээ үндсэн хуулийн цэц тандсан. За одоо тэрнээс хойш Наранхуу гишүүн болвол одоо ямар ч байсан чуулганы уралдааныг тасалхаа байсан гэсэн юм мэдээлэл айкон дээр байна. Автаг засч болдгоо юм биш үү? Сэтгэл байвал бүтэдгий юм байна. За энэ пүрүүс машин хулгайлаад улсын дугаар өнгө үзэмжийг нь өөрчлөөд зарддаг ийм залуусыг илрүүлсэн байсан. Тэгээ иймэрхүү байдлын хэрэгээ хохирогч болсон бол яаралтай мэдэгдэнэ үү гэж нийслэлийн цагдаагийн газраас өнөөдөр нийслэл Times цэгмийн сайт дээр материал байршуулсан байна дээ. За өнгөрсөн хугацаанд 30 гаруй автомашиныг хулгайлсан нь одоогоор тогтоогдсон гэж байна. Авто тээврийн газар тухайн машины усын дугаарыг солиулаад мөн авто засварын газарт өнгө үзэмжийг нь өөрчлөөд засварлаад цааш нь худалдаалдаг ийм сүлжээ бий болсон байсан гэж. Одоогоор 30 пүрүүс сулгаалсан гэдгийг хүлээн зөвшөөрсөн гэж. Тэгээд ийм пүрүүс маркийн автомашин алдсан ийм жолооч нар байх юм болвол одоо саяны ахыг хэлээд байгаа нөгөө таавчраад алдсан юм бэл ийшээ хандах нь шүү дээ. За энэ мэдээллийг бас өнөөдөр нийслэл цэгмийн сайт нийтэд хүргэсэн байсан. Хандаарай гэж. За Go.gov дээр энэ удахгүй баг гудамжуур хаалгатай болох юм уу гэдэг ийм материалыг хөндлөө. Энэ хаалга гэдэг юм чи уг нь одоо бас маш олон зууны өмнөх ийм үг түүхэлтэй. Одоо бид нар энийг бол хот дүүргийнхаа бүтээн байгуулалт энийг хэс гэж ойлгоод тэгээд энэ хаалганд зарцуулдаг мөнгө чи ямар гамшиг их юм бэ? Гэхдээ энэ ач холбогдол юу гэдэг юм бэ? Амар юм бичсэн байлээ Go.gov дээр үзэгч та хүмүүс ороод үзээрэй. За одоо жишээ нь Парист яадгийн тэр хаалга ямар учраа агуулгатай яадгийн дэлхийн нийт энэ хаалгыг чи яадаг болцсон одоо. Одоо манайх яадгийн ингээд бүгдийг ингээд бичсэн байна. Зардал 1.1 тэрбум цэцэрлэгийн барилгын ажилд энэ онд улсаас ердөө 141 сая төгрөг төсвөлсөн. Өөрөөр хэлбэл энэ жил цэцэрлэг барих ажил 10 гаруй хувьтай. А энэ ирчээрээ бол 10 жилийн дараа нэг цэцэрлэгтэй болох ийм ирчээр явж байна. Харин жилд 10 хаалгатай болж байна. Бүх зүйлийг ингээд тоо баримтаар нь ингээд бичсэн байлээ. Үзэгч таа хүн бас ороод үзээрэй. Над цаг байхгүй учраас товчлоо дуулгаж байгаа юм. За өнөөдөр нэг хүн бас суус дүрд ирж байгаа зарлж байгаа шиг байна. Энэ жаргал сайхан гэдэг хүн өнөөдөр хэвлэлийн баг хийсэн. Бүгд намын дарга. За тэгээд манах шиг юм 3 сая хүнд ийм их даргатай байж болохгүй гэд. За тэгээд ийм зүйлд анхаарал хандуулаач гэд. Энэ метр квадрат орон сууцны үн ханш боловсролын асуудал бидний амьдралд бас шудраг хариуцлага өгүүлэгдээд байна гэд. За нэг ийм хэвлэлийн урал бас өнөөдөр болсоо. За дараагийн нэг зүйл нь гэрийн даалгавар хийгээгүйгээд хүүхдүүдийг одоо нүцгэлж анги хийсүүлсэн ийм хэрэг асуудал гарсан юм байлээ. За энэ бол Өвөрхангай аймгийн 1-р сургууль дээр болсон үйл явдал. За бага ангийн 2 эрэгтэй 5 эмэгтэй сурагчийн цээжийн хэсгийг хуцыг тайлуулж нүцгэн ангиудаар хийсүүлсэн. За энэ явдлын улмаас эцэг эхчүүд гомдол гаргаад одоо цагдаагийн хэлтс дээр шалгаж байгаа гэсэн
ийм мэдээлэл байгаа юм байна. За би ганцхан минут байна уу? За дараагийнх нь нэг зүйл байна. Хөрөнгө оруулалтын мэдүүлгийг өнөөдөр аймгийн засаг дарга нарыг зарласан байл. За өнөөдөр энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр аль аймгийн хэн гэдэг засаг дарга ямар хөрөнгө орлоготой юм? Манлайлч үү гэдэг юм. Манлайлж юу хэн одоо сүүл мөсгөж өгнө гэдэг талаарх мэдээлэл нь дэлгэрэнгүй хүрнэ. За энэ нэг залуу ихнэр охиноо дагуулад өөрөө бичлэн гэж захиа үлдээгээд явсан юм аа. Үнэхээр тун хүнд хэцүү байдалд орчихсон, өөрөө хийгдсэн хагалгаагаа надад задлж үзүүлээд явсан. Олон түмэнд бас уриалаад хилээд өгөөч. Үнэхээр хүнд нөхцөл байдалд орчлоо гэд. Сайн байцгаана уу? Намайг Зоригтбаатар гэдгээ би 34 настай ихнэр хоёр хүүхдийн хамт Хөвсгөл аймгийн Мөрөн сумд амьдардаг. 2017 оны 7 дугаар сард гинт бие муудаж ухаан алдаж унаад босохдоо зүүн тал тэр чигээрээ мдэг болж аймгийн нэгдсэн эмнэлгийн томографт ороход маш том тархины хавдар илэрч хот руу ирж MRI зураг хийлгэхэд тархины төвөөс сургасан 6.4-4.5 см хавдар байсан. Яаралтай улсын нэгдсэн 3 дугаар эмнэлэгт 8 сарын 7-нд хагалгаанд орсон боловч хавдрын авах боломжтой хэсгийн 80% авсан. Хавдар судлал руу шилжүүлэгч өдөө шинжилгээгээр 4 дугаар зэргийн тархины хорт хавдар болох нь тогтоогдсон. Сар гаруйн дараа дахин MRI ороход эргээд ургачихсан өссөн нөхцөл байдалтай байна. Хавдар судлалын үндэсний төвд 2 сар шахуу хэвтэж бай туяа хийм эмчилгээнд явж одоогоор туяа дуусч хийм үргэлжлүүлж байна. Эмч нар хэлэхдээ хараа тэнцвэр, сонсгол, амьсгал гэх мэт амин жухал эрхтнүүдэд зохицуулах байдал эсүүд нь шахагдаж дарагдсны улмаас зүүн тал нь саажсан цаашдаа ургасаар байх юм бол амин насанд аюултай гэдгийг мэдгдлээ. Тэгээд цаг хугацаа алдахгүйгээр ирвэл хавдрыг тэгдэж байгаад судсын таслах мэс тасалд оруулж болно. Эмчилгээний зардал 70 сая төгрөг болохоор байна гэсэн. Одоо би группийн 243 мянган төгрөг гэхээр эхнэр маань цалинтай ээжийн 50 мянган төгрөгөөс өөр орлогогүй учраас ийм тарианд хаанаач хүрэлцдэггүй юм аа. Ийм ах дүүгийнхээ хүчээр байж байна. Миний биеийн байдал зовөр ихтэй уналт таталт өгдөг, толгой их өвддөг, хүл гар саажилттай ярихдаа муу байна. Бид хоёр санхүүгийн хувьд ийм тариагаа залгуулахаас хитэрч чадахгүй ийм их мөнгө олоход маш хүнд байгаа юм аа. Ард түмэндээ хандхаас өөр сонголт үлдсэнгүй. Бид хоёр 13 жил хамт амьдарч хоёр хүүхдийн аав ээж болцсон. Монголын жирийн эгэл залуу гэр бүлийн төлөөлөл юм аа. Өгтөл үр харам гихчээр хоёр хүүхдээ өнчрүүлээд өгөх эрх алгаа. Эд хийж бүтээх насандаа ийм хүнд өвчтөй болсон надад нэг хоног ч гэсэн амьд явах минь та бүхний чин сэтгэлийн тусалцаанаас шалтгаалж байна. Хандуйн данс хаан банкны 5946 3166 83 Зоригтбаатар харилцагчны дугаар 9956 5667 гэсэн ийм дугаараа утсыг бичээд ингээд шинжилгээнийхээ хариу ингээд хавсаргаад ирүүлсэн. Үнэхээр бол өөрөөсөө сэтгэл бол чулууших залуу байлээ. Мундаг боловсралтай мэдлэгтэй хөөх охин дагуулчихсан. Багыгаа дагуулсан явна гэдэг нэг юм 2 настай болов гэмээр охин дагуулчихсан ирсэн. Тэгээ одоо өвгөө одоо бидэд бас ойролцоо насны ийм залуучууд байна. Надад үнэндээ одоо хандах газар байхгүй болчлоо танаа нэвтрүүлгээс өөр Монголын ард түмнээс өөр тусгай охин алга төр засгийн одоо төвшөөдөд холбоотой байдаг улсуудтай хүртэл хандаж үзлээ. Их муухай удрахгүй хүмүүс байт юм байна. Хэрэглэх үедээ хүнийг хангалттай ашиглаж ийсэн. Одоо бол одоо ярих яриа байхгүй гэдгийг их боловсон хилтэй гэдгийг хүртэл хэлж байна лээ. Тэгээ энэ залуу бол идэх бүрэн боломжтой гэж байна. Тэр хавдрын 20% авлахгүй үлдээсэн тэр нь дахиж төлжөөд байгаа юм байна. Тэгэхээр одоо тэр тижээл өгöd байгаа судсыг нь таслах байдлаар хавдрыг нь авчиж болно гэж байна. За ингэх юм бол амь насанд аюулгүй бас ядаж амьдрах хугацаа нь уртсах ийм боломжтой гэдэг ингээд одоо гэр бүлийнхаа хүмүүстэй ирээд явсан. Үнэхээр л одоо залуу гэр бүлд одоо өстой хилж ирдэггүй хийж ирдэг нэг юм хүнд хэцүү зовлонгийн л өмнө явж байгаа залуучууд байна лээ. Үнэхээр одоо сэтгэлийн тэнхээгээр л үдийг хүрж байгаа гэсэн ийм зүйлийг хүртэл ихнэр нь надад хилээд явсан. Боломж байгаа монголчуудаа бас чадах чимээндээ энэ сайхан залуу гэр бүлд төр бяцхан хоёр хүүхдэд нь туслая л гэж л уриалж байна да. За ингээд ийм шивдэ. Найруулагчдаа баярлалаа. Энэ захиан уншигдах боломж олгож өглөө. 18 хэлж байгаа. За. Монгол комментэд нэгдэцгээе.